Хартаа энэ ямар нарийнх юм бэ? Хятадаар лүншүсүү буюу лооны сахланч хэрэгдэг нэг төрлийн сонин амттан байдаг. Өнөөдөр яг үүнийг танилцуулахар ирээд байна. Хөөх, ямар нарийн юм бэ? Яг шалгас чи харагдаж байна шүү. Эй, шифо, нин хао. Нин зай маан шоу на. А, я цуала. Хөөх, би чи өстэ мөртэй яваа юм байна шүү. Яг хийж эхлэхдээ таарлалчлаа. Өөний хийхэд бас нэлээх хөдөлгөө нэвслэх хэрэгтэй юм шиг байна тий. Жохон бас хүүхэн маягийн юм болоо явчихгүй. Шифо, нин ши яо кайши ла тангсы ла ма? Ай, дэй дэ. Хардаа энэ ямар нарийнх юм бэ? Харгал ноос шиг юм болоод явчлаа шүү дээ. Шифо, we can try to do a car ma. За чихэр нь хаана байна? Дүн. Си. Оо. Энэ нөгөө нэг рамены гурдыг яг ингэж татдаг шүү дээ. Бараг тентэн нэлээ ижлэх юм шиг байна. Гурлаа ингээд банд ахын сэлгээд байх юм байна. Тэгвэл чихэр нь наалтахгүй. Өө чигэд үү. Тэ, нэг юм нэмэ цаан бай. Надад яа нэн. Яа, энэ ч өстө гарын өвдөж шаарцсан ажил юм байна. Би ч барахгүй юм байна. Харин халуун дээр намсаж үзье. Зия. За, энэ амттан 2000 гаруй жилийн түүхтэй хааны ордны идэв байсан гэдэг нь. Тэгэд энийг нэг одоо амсаж үзье. Хардаа энэ ширхэн ийм нарийн болохоор л лууны сахал гэж нэрлэгдсэн юм байна л да. Хаанаас нь идэх вэ? Их сонио амттай юм байна. Ширхэн ингээ хөлөнд мэдрэгдэх мөртлөө аманд оронхоотой уусаад энэ бол чихэр амтлагдаж байна л да. Яг ийм ширхэг чихэр идэх юм шиг. Өнөө идэж байгаа үедээ ийм яралтгүй юм байна. Шар шаргаж шарчлах нь бас их гой санагдаж байна. За, энэ бол миний идэж байсан хамгийн онцлог чихэр байлаа. Харин та ямар ямар сонин чихэр идэж байсан бэ? Коммент үлдээгээрэй. За, сонирхож байвал луун сахал чихрийг бас заавал амсаж үзээрэй. Сонин хачин хоол хаагур байна. Навчаатай хамт байгаарэй.